Аяллаа. Энэ үеийг дэмжиж тэгээ энэ үеийг ад болох хурдан гаргамаар байна. Яагаад вэ гэх юм бол энэ цар тахалт одоо нөхцөл байдлууд бол дэлхийн нийтийг бол зочроож байгаа, айцтай байгаа. Өнөөдөр хүртэл ямар нэгэн вакцин тэр үедхэл энийг одоо шийдвэрлэл бол ховор байна. Улс орон болгон за Монголоос бусад бараг ихэнх орон бол үнэндээ бол хэдэн мянгаараа үхэж үргэдэж олон мянгаараа бол одоо бас хэцүү байдалд орж байгаа. Тэгэхээр яг ийм үед бол энэ хууль бол цаг үе олсон хууль гэж би ойлгож байгаа. Тэгэхээр би түрүүний хэлснээр маш олон одоо асуудлуудыг цаас болгомооргүй байна. Түрүүний хэлдгээр улсын онцгой комиссийн шийдвэр эцсийх баймаар байна. Тэрийг эцсийн байлгахын тулд ямар хуулинд нь оруулах ёстой юм? Яагаад вэ гэвэл эцсийн гэдэг нь юу гэвэл би нөгөө түрүүний хэлдгээр онцгой тохиолдолд онцгой үед авч байгаа шийдвэрүүд нь эцсийн баймаар байна. Тухайлбал нэг дугаархаараа зам хаана гээл, нэг дугаархаараа бид нар болцсон гээл, нэг дугаархаараа номерын хязгаартай гээл, нэг дугаархаараа байхгүй гээл хүмүүсийг тийм бухимдалд оруулахад их хэцүү. Хоёрдугаарт нь эмзэг бүлгийн хүмүүстэй харьцаж байгаа тэр харьцаануудыг бол харьцагчдыг бол маш сайн одоо зохицуулж өгөх шаардлагатай. Тухайлбал одоо бид нар асрамжийн газрууд байна, хүүхдийн асрамжийн газрууд байна, ахмадын одоо асрамжийн газар байна, эмнэлэг совиллууд байна. За тэр дундаа бол хорих байгууллага байгаа. Тэгэхээр хорих байгууллагын одоо энэ үр хүүхдээ одоо бас харах, асрах энэ одоо нөхцөл байдал одоо эргэлт тэр боломжийг бол тодорхой нөхцлөөр нээж өгмөр юм. Огт хавргалж болохгүй. А тэгтээ цар тахлын хэмжээнд өнөөдөр юу гэдэг 20 цэрд орсон хүнийг бол огт тийшээ зөвлөөлмөр байна. Өвчингүү гэдэг нь ойлгомжтой ч гэсэн 20-д орсон гэдэг чинь өнөөдөр супер тээгч байхыг хэн ч үгүйсэхгүй шүү дээ. Энийг ерөөсөө бид нар бас бодолцмоор байна. Энэ бол маш чухал. Дээрээс нь төрийн албан хаагчдын том толгой гаргаад байгаа зүйлийг улсын онцгой комиссийн шийдвэрийг эрс чи эсэргүүцсэн бол төрийн албанаас зайлуулах тэр шийдвэрийг ямар ч албан тушаалтан байсан өгмөр байна. Би цагдаа байна, би прокурор байна, би шүүгч байна, би сайдын дүү байна, би сайд байна гэж яриад ээж болохгүй. Тэгэл явах юм бол өнөөдөр энэ хин хууль биелүүлэх юм бэ? Хууль тэгш байх ёстой. Хууль өнөөдөр хүн бүрд үйлчлэх ёстой. Хүн бүрд түүнийг даган биелүүлэх ёстой. Тэгэхээр хуулин дээр энэ хуульчилж өгөхгүй бол нууц амарга авчраад үр хүүхдээ авчраад өөрсдөө одоо юу гэдэг нь зугаалчихаад тэгээ нэг ядарсан эмлэг мэмлэгээр гадаа дотоодод ирэх гээд байгаа хүмүүсийн суудал бөгөлчихөөл тэгэл эргээд ярахаараа нөгөөдхөө эргээд тэгэх ёстой юм шиг зург телевиз гарахаараа шударга царайлаад байдаг. Нэг ч гэсэн суудал онгоцны суудал бөгөлмөөргүй байна. Энийг одоо яаж бас хуйланд нь оруулах? Яагаад гэвэл дайны үед цэргүүдээ нэгдүгээр оюун орлогч дулам сүрэнгийн оюун орлогч